Санаарсан. Дээр үеийн дайчин байсан хошууны 30 жас гэдэг Лхагварын чулууны 50 жас гэдэг нутгийн гар Мал Тогийн Эрдэнэ гэдэг хүнд тэр задгай шатарт очиж байгаа үед тэр цаадрын өмнө нэг жор зохион ангилт бууц байгаа үед тэр бууцанд унасан хүн. За тэгэл гутал ороод хаданд харайлаад л цаанаа чи янгир эвэртэй л гэж яваа ичдээ. Эсвэл аргал мөргөө төсөргөшөл нэлчүгэндээ чил гэж л өглөөж хүн болсон хүнд. Тэгээ яах вэ? Хэрэг хийш хэрэг дэлсэнгүй дээр дэгжирхсэнгүй. Монголын анхны дөрөв дэх бригадын гишүүн, нэгдлийн гишүүн шүүл гэж өвчгөж явлаа да. Тэг юу хамгийн ухамсартай залуу үлдүү болдооч байх. Саяхан өнгөрөөж байгаа нэг эвлийн тэмдэг зүүж өгөөд нэгдэлд орол өнөө хууцал нэгдэлд орж 33 оны хамтрал юм уу юу үлдээлээ. Арай нохойг нь дуусгаагүй. Өнөөдөр чи нэгдэлд орж өгдөгөө хүүхэд суухдаа сургууль суулгадаггүй болохоор би өнчин. Оо энүүнийг магтаад эвлэлд ороод дараа нь нэг гишүүн болгочих гэж байсан юм. Мөн ч хөглөж явах юм үцхэн та хүн гэдэг. Их газрын чулууны хүн явж байсан биз? Талхын 33 чулууны хамгийн томондоо тэнд нөө дэлхийд хоёрхан байгаа нэг задгай шатар байгаа юм. За тэгээд тэнд бас нэг сонин юм бэ. Хар хонины баруун жалганд нэг эрэгтэй хүний боовон хад бай тийм ээ. Тэр чинь хийм хил юм чинь. А манай хаданд байгаа нь ургамал бол нэлээ өндөр, энээс өндөр хадан дээр юм. Мундаг том боов хад бай да. Одоо танд гадаадын жуулчны нэг бааст. Аа хөгсөн залуугүй очоод гэц гэцээгээ өмдөө доошлуулсан үрдэж байгаа харагдах хүүхэдтэй хүүхэд гуйж байгаа болов уу гэж ирээд ирдэг юм. Тэр их өндөр хадны энгэр дээр тэнд нормон зудгаа хөгшөө биш шүү дээ. Нормон зудгаа одоо сайн яривал хамаатай урс байсан юм. Бүр дээцэг. Тэгээ миний төрсөн том ах Норгон зудаг хоёр сарын зайтай нэг бууцад гарч байсан. Тийм нутгийн хүн дээ. Гурван сайхан. Зүүн хойд хагас нь гараа өргөөд нэгдэлд орсон хэдэн хүнд зүүн хойд хэсэг хадыг өгчихсэн. Нөгөө сум нь дарга нар их өөрийн мэдэлтэй их ухамсартай болсон нэгдэлд орлоо. Энэ хадны талыг ав гэв. Дотор нь явбал их сонин хадныхан тоглоо. Тэнд нэг цэргийн дарга сууж байна. Нэг толгойгүй цэргийн дарга бай тэнд. Жоо жалган нэг л аль тойр олон хадаж нэг л тэр хүн мэдэхгүй ахмад юм уу хурлаа юм уу ингээд сумаа бүсэлдсэн уугаа мөрөлчихсөн гранат ямаа энэ зүүц толгойгүй нэг тийм хөшөө дээ их сонин. Тэгсэн чинь илүү хөв ээж чаднаа орны татвар тавих. Тэр толгойг нутгийн улсууд өгчвөл энэ хавь би гэдгийг нэг жалгад нэг нүүр амтай юм шиг толгой шиг хад хаттаж байгаа л да. Тэр их сонин. Орчин цаг шинээр оо тэр чинь хутат зэвсэг мэсэг яг танигдсан амт зогсож байгаа юм шиг. А нэг хад орой дээр сууж байгаа нэг том цэргийн дарга ингээд ямар цолтой нэр байх вэ тэр одоо хадаж. А тэг тэр Ленин байж байгаа. Тэр явж байсан бол тэр домогт хур хавцгаын тагт би нэг тэр домогт хур харцгатай одоо 30-аад жилийн өмнө нэг энэ алдартай төгшөө хийлгээ аваач тавьсан. Тэрнээс хойш манай аймаг чинь шив шив бөхөөр харин гайгүй хэдэн юм гарч байна. Тэр хүн мундаг хүн хур харцга гэдэг чинь. Ах дүү хоёр хүн шүү дээ. Хур харцга одоо хур харцга гэж яриад. Одоо хур харцгын шарил дүүтэйгээ энэ хашаат үгүй булган баруун талдал ханчвангүй хөшөө гэдэг тэнд л нэг ууланд байдаг юм да. Тэр их домогт өгцүүлэг чинь жалган даваа чи хажидгүй байсан байлээ шүү. Аа энэ хол газар цагаачилж ирсэн хүн гээд нэг жалган даваа чи тэгсэн чинь нутгийн улс ярьж байна гэнэ. Гэхдээ өнөө говьоос ирсэн хур харцаг хоёр чинь ах дүү хоёр 60 жилийн их наадмуудын өдөр төрөж өгч харин нутгийн юмуд гээд жалган даваа чи. Тэгсэн зовлогоотой антич ийм мод шиг хөндий ясан шээжтэй улс байсан ба. Тэрэнд нь үнэг хярс үүрлээд байжээ. Ой, ямар тэгсэн нэг айхтар юм гэдэг хуучны. Энэ чинь холоо цагаачд ногоочилж ирсэн гэж бол энэ тусдаа хүн бай. Энийг ууланд тахь гэсэн. Бүхийг чи ууланд тахидаг юм билээ. Хэлдэггүй. Бараг 80 нааданд явахдаа очид тэр шалил одоо бурхан мэд. За, төрөө хүчийг манай талд өгүүлээрэй гэж гуйчхаа явдаг юм гэлээ. Нэг л ууланд нь би гэдэг юм да. Их сайн юм их вэ. Ээж саруулах юмсан хүм. Цугж ирээ цугж явдаг хорвоо юм да тэгэл. Одоо нэг муу 80 хүрч байгаа бас нэг муу тагнаа салдаг өдөө тэгэл хоцорох юм да хүм. Залуу байхдаа Зүүн Буянгийн нефть үйлдвэр Монголын анхны химийн хүнд үйлдвэр шүү дээ. Тэнд бас нэг хэдэн жил жол тосон тотгож байлаа да одоо тэгээд 80 холгороо натас болох юм да. 3000 дотор явж байгаа зээрийг багц сэгц гэдэг юм. Зээр гэдэг үе юм. Хонь гэдэг үе юм. Аялын мал. 3000-аас 30,000 дотор явж байгаа зээрийг дунд цэгц гэдэг юм. Цэгц гэдэг юм шүү дээ. Сөрөгч гэх. 30,000-аас цааш явж байгаа зээрийг их цэгц гэдэг юм шүү дээ. Сонин их зээр цахан харагдсан будаа шигшиж байгаа юм шиг л байдаг чинь. Одоо тэр байхгүй юм шүү. Мардагаас болоод 50 60 мянган зээр 2 3 дахиад хойшоо салхита сөрөөд Орос руу орсон гэж байлаа шүү дээ. Оросууд тэр их байгалийн амьд байгалийн хоол унд мэд буцаагаад хөөх үү. Манайхан шиг буу өрөө дотроос нь алах уу. Нэг үе чи бараг зориуд устгаж байлаа шүү дээ зээр даруух хоёрыг. Тий. Тэмээ зээр хоёроор хоригдлыг л хооллолоо шүү дээ. Аль сайхан амттай махаараа. Хоригдвол тэмээ алж өгч байгааг юм лээ шүү. Тэрүүгээр яваарай гэж хүн алж идэх газар тавиад тэгж байсан шүү дээ. Оо, газрын хорхой гээд их тамцаг юм. Тэр мөө тарвага иджээ. Муухай нэр тарваганы тасай нарт. Одоо дээдийн хүн тарвага болж идэж чадахгүй нэрээ. Тэр Чингис онгоныг ер мөн байх гэж ярьсан байсан. Хүн хэрэгэлдэггүй байх шүү. Тэр чинь нэг их түүх номонд нь биш үү? Тэр бурхан Халдун уулын наан тэр хавьд яг уулын ардаа ч оршуулаад дээр нь хэдэн улиас хариу энэ тэр гэж тийм ээ. А тэгээд энд байдгийг нь мартуулахгүй тулд жилд тэр хавийн отог омгийнхон нэг Отголсон энгийн ботогоо байж тэнд алдаг байсан байгаа. Тэгээд л орхичихдаг. Тэгэхээр ингэ шиг их үүрсэг амьтан байхгүй. Үргэлж тэрнийг алга болтор нь ботгон дээр очиж гуйж гашуудж байдаг гэж байгаа. Жилд тийм тэмдэг тавьж байсан төв байдаг юм. Тэгээ одоо нэг хэнтэл байсан да бичээл байсан. Нэг үгэн байж байгаа. Би тэр л болоо гэж боддог. Яг тийм буйш юм уу тийм юмд тэгдэг тийм олон зам мартагдуулахгүй тийм байсан. Тэр л байх гэж манайхан худлаа өө дэмий юм зэлчээд мөө гэж байгаа айгүй бол хулгайгаар чухал шүү дээ. Тийм тэмдгээр мартагдчих шүү дээ. Тэгэхээр мартуулахгүй тулд жилд буян бурхны үйлдэл Ботголсон энгэний шинэ ботгоо аваачид тэн дээр нь алдаг. Муу болж байгаа юм бас одоо тэр хэзээ хааныг мартагдвал онгийг мөнхөлж байсан энэ ч юу гэж. Тэгж байсан тхүү байдаг. Тэгээ нэг тэр хэнтээ саяхан угсаа ардчилаас гараад нэг өвгөн олон хожоо надад тооч хэрэглэдэг хүн байдаг. Тэр ойгоор их явдаг. Тэр аягүй бол тэр өвгөн олсон мэдчихсэн мэдсэн байгаа. Японоос нь хичнээн жил тэргээр ирээд юу боллоо те? Оо нэ часраа тэр сэрэнтнэ хөлийн цэрэг насаараа байсан хүнд очи хэдэн жил үүнээс таатай хороод одоо 300 хүнтэй байсан жинхэнэ манай алба 40 гаруй хүнтэй байсан ганцхан би үлдээд 3 авгай л үлдээд байх. Ингээд л хорвоо бай шүү дээ. Мөн ч хөөгөө юм. Заримдаа ч одоо яг хорвоогүй заримдаа ч харамсмаар үнэ стандартын хорвооны цэнэг цагаан толгойт нь ухаантай цагаан толгойт нь бямсран дарга байна. Харин аль сум хүн байсан дээ. 50-ад онд манай аймгийн дарга байсан да. Бууралж өгсмөө гэж буриад өвгөн байсан да. Сайхан өвгөн. Холбооны 50 жилээр гарan очиж сайдвал тэд нэг энд жол шуу гэж гоо тарж байж билээ. Мөн ч сайхан буриад байсан да хөөрхий.